Өдрийн сойрхолд найруулагч Наранбаатар хувь хувьсгалын ажил амьдралаа хинээс дутуугүй тоглож аваад явждаг сүгэтэй эргэлздэг. 40 дөхөж яваа насанда аль хэдийнэ 5 хүүхэд өсгөж бойжуулаад амьдсан манер хувийн хаусаа өөрийн загвараар барьж тогтчулан өнөө цагийн алдартнуудтай мөр зэрэгцэн алхаж байна. Тэгвэл манер саяхан 6 дахь хүүхдээ өлгөөдөн авч өнөр бүдийнхээ тоог нэмж буун баярхаар болсон байна. 2 охин 3 хүүтэй эрхэм найруулагч байна. Энэ удаа ямар хүүтэй болсноо хараахан дэлгээгүй байгаа. Гэхдээ өнгө мөнгнөөс илүүтэйгээр үр хүүхдүүдийнхээ аз жаргалаар бэлхэж суудаг Наранбаатарын хувьд сайхан хань, сайн аав гэдгийг найзууд нь үргэлж баталдаг юм билээ. Юутач манер нэгийг нь хувцлаж байхад нөгөөх нь ар нуруу шээгээ зогсож байдаг ийм л бужигсан амьдралтай хүндээ би. Хурааж хуримтлуулах мөнгө төгрөг яах вэ? Үлдээх үр хүүхэд минь сайн сайхан хүн болцоож байвал болох нь тэр хэмээн ярьдаг эрхэм найруулагчийн ихнэр ган туяа хэмээх бүсгүй. Санхүү эдийн засгийн дээд сургууль багшилдаг байсан ихнэрээ ажлаас нь холдуулж үр хүүхдүүдэд өсгөж бойжуулах харын албанд тоонтой амьсан Наранбаатарын зорилгоч амжилттай хэрэгжиж байна. Улсын драмын Эрдэмийн театрын тайзнаа амьлуулсан түүний түүхэн болон сонгодог жүжигүүдч үзэгчдийн дунд эрэлтэгтэй байгаа бол та.